байцгаан уу. За, гэртээ йога хуудсны маань йог хийж сурцгаа гэсэн хөтөлбөр маань 20 дахь хоног дээр явж байна. За, өнөөдөр надад жоох асуудал гараад микрофон маань эвдэрчихсэн. Нэг микрофон авсан чи харин нөгөө тэгэн жоох муу микрофон байсан юм шиг байна. За, ямар таач гэсэн өнөөдрийнхөө хичээлийг ингээд гар утсаараа шууд биччихээ. Гар утсынхаа микрофоноор гэсэн үг. Тэгэхээр дуу маань жоох сул сонсогдох байх. Хүлцэл өчөө. За, өнөөдрийн маань сэдв болохоор уул нэг гой сэдв байсан, микрофон маань байсан бол бачин сэтгэлийг арилгах йог гэсэн нэртэй байгаа. За, бачин сэтгэл гэдгээр та бүхэн та ерөн бачимдахаараа яадаг вэ? Бачим сэтгэл гэж ерөн юу юм бэ? Бачим сэтгэл бидний бие махбодод ямар хөнөлттэй юм бэ гэдгийг өнөөдөр ярьж ингээд хөнгөн тэ ярилцчихъя. За, бид нар ерөөхдөө уурлахаараа тэ эсвэл альва нэг зүйлийг хараад танд таалагдахгүй болвол ингээд таны одоо үзэл бодлоос арай өөр тэ юм ингээд харахаар та тэр хөвцөн төвчж чадахгүйгээс болоод та маш ихээр бачимддаг тэ. За, ялангуяа хамгийн энгийн жишээ гэх юм бол хүмүүс маань ингээд зурагт үзэж байгаа нийгмийн одоо мэдээ үзээд нийгмийн сөрөг зүйлүүдийг үзээд маш бачимдаж цухалддаг тэ. За, ингээд хүмүүс маань ингээд байнга ингээд бачимдаад цухалдаад байх юм бол тэр ингээд бие махбодод маш тийм таагүй зүйлүүд таагүй байдлыг үүсгэж яадаг. А, хаяа нэг бачимдаж цухалдах юм бол тэр бол яг уу бие махбод маань ингээд өөрөө ухаалаг учраас өөрөө өөрийгөө ингээд тайвшруулаад нөхөн сэргээгээд сайхан яваад байх боломжтой. А, гэтэл та өдөр тутамдаа тий одоо бачимдаад тий тэр юу онцгүй мэдээ үзээд ч гэдэг юм уу те. Тэгэл яах лэр энэ юу ингэчээд байдаг байна. Гэхдээ энэ ямар сони юм бэ гэхэл ингээд баян ингээд бачимдаал ингээд өөрөө өөртөө тийм таны оюун ухаанд ийм зай завсар гарахгүй ийм баян ийм одоо бачим гэд тэр үгнээсээ л ингээд ийм тартарсан ийм хэцүү байдалд орсон тийм одоо үгнээсээ танд утга илэрхийлж байгаа тийм. За, тэгэхээр та ингээд өдөр тутамдаа ингээд бачимдаад байдаг бол тэр маань бидний хамгийн түрүүнд зүрх судасны үйл ажиллагааг маш их доройтуулж өгч байдаг. За, тэгээд бидний бие махбодыг ч гэсэн улмал хураагаал, дотгош нь хураагаал, атангашуулаал, ингээд зүрх судасны маань үйл ажиллагаа бас л ингээд доройтоол тий. Ингээд биеийг маш тийм хөнөөлтэй байдалд тавьчиж байдаг. За, тэгэхээр өнөөдөр маань хичээл болохоор яг тэр ингээд таны бие махбод сэтгэл санааг ингээд бачимдуулаад байгаа тэр зүйлийг сайхан тайвшруулаад тэгээд нэг ямар ч хэлсэн сайхан уужуу сэтгэх тэр байр байршлыг танд одоо төрүүлэх тэр үднээс хичээлээ бэлдсэн байгаа. За, тэгээд хүмүүс бас ярьдаг тийм ээ, урагшгүй хүн бачим үлээ ухаанд хүн урагшгүй хүн бачим, ухаанд хүн уужуу гэж одоо үг байдаг шүү дээ тийм ээ. За, яг тэр шиг та бүхэн маань хэрвээ одоо өдөр тутамдаа бачимдаад байгаа бол тэр бачимдуулаад байгаа зүйлээ олоод тэгээд тэрэн дээр та бүхэн ажиллаарэ. Битгий өөрийгөө дандаа тэр одоо болохгүй мэдээллүүдээр бөмбөгдүүлээд тэгээд өөрийгөө бачимдсан байдалд оруулаад тий. Эсвэл одоо таныг одоо таны тэр орон зай гэж нэг юм байгаа шүү дээ. Таны сэтгэл санааны сэтгэлгээний орон зай, таны бие махбодын тэр дотоод орон зай гэдэг нэг юм байгаа. А, тэрэнд чинь тэр нөлөөлөд байгаа юу вэ? Та тэрийг олж тогтоогоод тэгээд тэрэндээ ямар нэг тохирсон арга хэмжээ аваарэ гэж үсмээрэн. За, ингээд өнөөдрийнхөө хичээлийг одоо эхлцгээе. Хичээлтэй хамтдаа. За, өнөөдрийн хичээлээ уг нь зогсоо байдлаар эхлэе. Тэнцвэрийн байрлалууд аюу оруулъя гэж бодож байсан чинь нөө уцаа жоохон ойрхон тавих шаардлагатай болсон учраас бүгдээрээ сайхан өнөөдөр сууга байдлаар те ямар ч юм нэг тийм ийм жижигхэн орон зай ийм жижигхэн орон зайд хүртэл тэр бачимдаад байгаа сэтгэлийг агуу том болгож болох юм байх шүү гэсэн санаагаар өнөөдрийнхөө хичээлийг одоо үргэлжлүүлэе гэж бодож байна. За, бүгдээрээ сайхан өөр техникээр завилд суугаад тэгээд өчигдрийн хичээлийг та бүхэн үзсэн бол яг л өчигдрийн хичээл шиг маш сайхан гоё өөр төрөөр төвлөрч өгөн тийм ээ. За, тэгхийн тулд хамгийн түрүүнд та гоё ихтэй судлыг олоорой тийм. За,
шинээр үзэж байгаа хүмүүс байх юм бол өгцгөнд ороо ийм блог ч юм уу эсвэл нөгөө ингээд тавхалцаа идеал гэдэг штэ тийм идеал энэ төр ивэд сууж болно. За та зарим хүмүүс маань ингээд суурхад айгүй тийм зүгээр зарилж суухад одоо маш их чилээд байдаг, хоошоогоо өөр ихгүй ингээд бүгдийчгүй байдаг байх юм бол та ингээд гой зузаахаас шүгц өмсөж байгаа тий ханнасаа даарад байдаг бол зузаахаас шүгц өмсөж байгаа хандлуугаа ойлтой бас ингээд сууж болно. Тэг ямар ч юм та хамгийн түрүүнд гол зүйл маань гой тэр эвтэйхэн суух байдлыг олоорой. За тэгээд ямар ч юм нэг гой эвтэйхэн суугаад болчлоо гэж үзэх юм бол нөгөө видеогоо үргэлжлүүлээд тэгээд дагаад хийе. За би ямар ч юм өөрийнхөө эвтэйхэн суудлыг олчлоо. За тэгээд өнөөдөр гарынхаа алгыг дээш нь харуулад чин мудра барина. Чин мудра гэдэг маань одоо бидний энэ гарын байршилтай ийм идэвхтэй байснараа одоо бид нөр өөрийнхөө тэр энерги урсгалыг маш гоё одоо алдахгүй идэвхтэй чигээр нь барьж идэх гэж үздэг. За тийм болохоор бүгдээрээ чин мудра бариад гарынхаа алгыг дээш нь харуулад эрхийн хуруу 7-2-2-ыг нийлүүлээд нөгөө 3-3-ыг нийлүүлээд бас тэг хооронд нь ингээд салгах чинь. Тэгээд тоог тэгчлээд алгыг дээш нь харуулад за яг ингээд сайхан суцгаая. Тэгээд нүдийг анаад хүчээрээ тайвширна. За тоог тэгшлтийн учир гэхээр бид нар ерөөсөө бүх бие махбодыг маш сайхан ийм цэгцтэй болгож өгч байгаа хамгийн түрүүнд. Одоо бид нар нэг сайхан гэрийг цэвэрлчээд гэр орноо цэвэрлчээд тэгээд нэг ажиллаа хийгээ сурахаар сайхан төвлөрдөг тийм ээ. Яг тэр шиг өөрийнхөө бие махбодыг цэгцэлж өгч байгаа байхгүй одоо. За ингээд сайхан бие махбодаа цэгцлээд сайхан цэг зөв суугаад тэгээд нүдийг анаад тайвш. Бид нар нүдэрээ маш их энерги алдчихэйдэг. А бас нүдэрээ дамжуулж айгүй олон зүйлд сатаарч тийм бидний тэр уурах тарих хитрхи олон юм руу ачаалж идэг. Яагаад гэхээр нүд маань их олон зүйлийг харж идэг учраас. Тийм болохоор одоо сайхан нүдийг амраагаад нүдийг анаад яа сайхан тайвш. Тохоо маань тэгшэн, хөвлий дотгошоогоо татсан. Бүх бие идэвхтэй, толгой хүзүүгээрээ сайхан сунж өгнө. Ирүүгээ бити хаяараа манахаа. Ирүүг сайхан дотгошн. Одоо чүд хоолоо руугаа ингээд жоохон ингээд засаад өгнө гэсэн үг. Тэгж байгаа толгойнхоо оройгоо тийшээ сунж өгнө. Ирүүг жоохон ингээд дотгошн болгочоор хүзүүг сундаг те би нэг дандаа хэлж өгдөг. Та бүхэн бас дандаа энийг санаж байгаа. За тэгээ сайхан удаа амьсгалаа ажиглая. Юртын гүнзгий амьсгал авч гаргаад тайвш. За үргэлжлүүлээд өөрийнхөө амьсгалын хэмнэлээр амьсгалаад орчны хоч хэмээг сайхан сонсъё. Өрөөний чимээ, өрөөнөөс гадуур болж байгаа чимээ, гадаа гудамжинд болж байгаа чимээ бүр цаашдаад тэр уурын зуухны бидний уурын зуухны чимээг сонсох гээд үзье. Машины сигналдах чимээч гэдэг юм уу? Гадаа тэр хол аль болох танаас хол болж байгаа тэр чимээнээс та алиг нь олж сонсч чадж байна яг тэр хол байгаа чимээг сонсгоод үзье. За амьсгалыг ажиглаарай. Амьсгалаа дагараа манайхаа. Шоо сайхан гүнзгий амьсгалаа дуурай. За дахиад амьсгалыг ажиглаад дахиад нэг гүнзгий амьсгал аваад гаргая. За айж өгөө хоёр гарыг суллаад
хоёр гараа сайхан хооронд нүрээд алхыг юм. Шоо сайхан уурээд үг. Халуун дүүгтэл нүрээд үг. Мөрийг сайхан буулгаарай, мөрийг сайхан суллаа. Тэгээд алхыг сайхан өгч байгаа. Тэгээд нүүрэн дээр авчираад нүднийхээ орчим хөнхөн ортуулад өгье. За тэгээд өөрийнхөө тэр алхагын энерги мэдрээд таны гарны алганаас ийм халуун дүүх мэдрэмж төрж байгаа. Тэгэхээр тэр бол бас та халуун зүйлийг одоо таны бие махбод гаргаж ийн гэсэн. Тэгэхээр тэр бол энерги тэр зүйлийг мэдрээд тэгээд бас тэрхүү таны гарнаас тэр үүсэж байгаа энерги өөрөө өөрийгөө ангаах чадвартай байдаг. Тэр өөрийнхөө тэр ангаах хүчинд итгээд нүдийг сайхан амрааж үгүй. Гарынхаа тэр энергиэр нүүр орчмоо маш сайхан мэдрээд өөр нүдэд арахгүйгээр шүрмэх төдийхөнд ойртуулаа. Тэгээд өөрөө өөрийгөө мэдрээд тайвш. За айж ухаан гарыг зөөлхөн буулгаад зөөлхөн нүдийг нээж үгүй. За нүдийг нээж байгаа сайхан зөрхийг суллаад хүмсийг суллаад тэгээ хацыг сайхан зөөлөлөд үгүй. За удаа чухам бүгдээрээ блок суудлаа солиод сүхэрч суух юу вэ? Дөрөв үллий. За энэ жоохон. За бүгдээрээ дөрөв үллөөд ширээ байл дээр ирсэн байгаа тийм ээ. Бидний дөрвөн үч болохоор ширээний хөл болоод юу маань нуруу маань болохоор ширээний тавцан болж өгдөг тийм. Тэгэхээр ширээний одоо тавцан яг гоо ямар тэгшв байдаг үлээ. Яг тэр шиг санаад нуруу сайхан итгэжүүлж өгнө. Тэгээ энэ чинээ сайхан тайвш. За одоо амьсгал авахдаа хотоогоод тэгээд дээшээ гарч үгэй. Үнэ байрлал маш гоё биеийн уултлыг сайхан суугаад хангалттай дээшээ гараад өөрөө бүгдээрээ амьсгал гарахтаа буур байлаа. Хүүснийхээ нүхрөө хараад маш сайхан бүгдийж амьсгал аваад үнээ. За яг одоо ингээд амьсгалтаагаа тохируулаад амьсгал гарахтаа муур өөрийнхөө амьсгалын хэмнэлээр үнээ муура хийгээр өөрийгөө мэдрээ. Гаргаад муур хиад амьсгал аваад үнээ. Гаргаад муур. Сүүлч удаа амьсгал аваа сайхан сайтар хотоогод ходоодыг доошоогоо унгаад тэгээ дээшээ хараад үгүй. Амьсгал гаргаад муур. Мяу гэсэн сунаад муур яг ингээд мяу гэж сунаад ихтэй яг тэр шиг сунааж үгүй. За буцаад амьсгал аваад бүгдээрээ ширээ байл дээр ирээ. За одоо энэ чинь зүүн гараа яг одоо харж байгаа харцныхаа доор авчирч тавиад баруун гарыг ташааныхаа одоо ахас сүүлэн дээр авчирч тавьчих. Тэгээ ахас сүүлээ одоо айл болох те хөдлөхгүйгээр мөрийг дэлгэдэг. Одоо миний мөрийг харж байна уу та бүхэн? Мөрийг хөө дэлгэж өгнө. За зарим хүмүүсийн мөрийг ингээд дэлгэнгүүт ташаа ингээд дагаад явчихж байгаа тийм. Хэрэв тэг юм бол яг энэ баруун гараа яагаад ахас сүүлэн дээр тавьсан гэхээр ташаагийн тань хөдлөхгүй цээж тань ушиг гад байгаа. За одоо амьсгал авч гарахдаа дээшгээ мөрийг хөп. За энэ ч амьсгалаад байгаарай. Доошоогоо харцсан байгаа. Айж ухаан гарыг дээш нүргэлөө. За гарыг дээш нүрэхэд их хэвгүү арах юм бол гарыг ташаан дээр тавьж агаад мөрөө дэлгээд өгөөрэй. Тэгээ дээшээ авах гад үзье. Харцыг дээш нь явуулаад. Амьсгалаад агаарай энэ чинь ээ. Амьсгалаад агаарай. Айл болох мөрийг өргөөд дээшээ гарч үг. За тавьшиг. Одоо баруун гарыг зүүн гарны оронд тавьчирч тавиад тэгээд зүүн гараа ууцсан дээрээ бүгдээрээ тавьчих тий. Тэгээд амьсгал аваад гарахдаа яг энэ мөрийг дээш нь өргөж өгнө.
За нөгөө ташааг хавтна гэж явуулахгүй те. Ташаа яг байранда. Ерөөсөө ташаа хөдлөхгүй. Тэгээд зөвхөн мөр хөдлөөд ээ. Болмоор ахын бол гараа өргөж болно. Тэгээ өргөсөн гарынхаа үзүүр л хорж болно. Гар өргөхөд үнхээр хэцүү байвал ташаан дээрээ тавьж хагаад мөрийг сайхан дэлгээд дээш хараад байгаа бүгдээрээ. Амьсгалаад байгаарай, амьсгалаа бит юм алтаарай. Амьсгалч юм шүү бүгдээрээ. За тайршээ. За гараа буцааж тавьж хагаад за одоо баруун гарыг зүүн гарыг тулж байгаа тийм ээ. Зүүн гараараа тулж хагаад амьсгал аваад одоо зүгээр гарыг сайхан өргөе. Амьсгал гаргахдаа яг энэ гарныхаа доогоор оруулаад доошоо хөвтлээ, даал мөрийг тавилаа. Зүүн гараа баруун гараа нөгөө ташааныхаа өнгөцгөн дээр авчир тавь тийм ээ. Ахар сүлэн дээр. Тэгээ аль болох нөгөө өнгөцгийг ийш тийш нь хөдлөхгүй, ташааг хөдлөхгүй. Тэгж байгаа гарыг дээш нь өргөөд буулглаа. Гараараа сунж өг. За тэгээ баруун гараараа сайхан түлхээд зүүн гараараа сайхан сунаад эмчээгээ тайвшрий. Зүүн гарынхаа суган доогоор харцсан байгаа бүгдээрээ тэгээ сайхан амьсгалаад байгаарай. За зүүн гараа нүүрлэг ойртуулж байгаа тулаад өндөлөө. За одоо баруун гараараа түшин тэ. Баруун гараараа тулж байгаа амьсгал аваа зүүн гарыг дээш нь түрүүлэх шиг өргөлөө. Амьсгал гарахдаа баруун суган доогоор оруулаад зүүн гарыг сунгаад тэгээд чихээ тавилаа. Тэгээ баруун гараа өв өргөшө сунгаж үгүй. Тэгээ гоо ташаага хөдлөхгүй тэ. Ташаа чи хөдлөөд байх юм бол баруун гараа ингээд ахар сүлэн дээрээ тавиар. Яг энэ чи ахар сүлэн дээр чи ингээд тэгшгэн мэдрэмж үүсэж байгаа. Дэлхийсэн биш тэгшгэн мэдрэмж. За тэгээ баруун гараа сунгаад баруун суган доогоороо харж байгаа тийм. Тэгээ сайхан амьсгалаад үгүй. Болж өгвөл хамраараа амьсгал аваад, хамраараа амьсгал гаргаараа манайхаа. Сэрэгтэй ч юм баруун гарыг нүүрнийхээ хажууд ойртуулж агаад хөөп тулаад өндөлөө бүгдээрээ буцаад ширээ байрал дээр ирлээ. Маш гоё. Одоо нэг сайхан цээж тэр дээдлийн хэсээр чинь нэг тийм сайхан хөдөлцөн тэ ямар ч юм хөшсөн мэдрэмж чи арилцсан байгаах гэж бодож байна. За одоогийнх юм баруун гарыг урагш сунглаа. Хангалттай сунгаад өөрөө. Маш сайхан өтөвтэй сунгаж өгнө. За хэрвээ таны мөр чин дагаад яваад энэ мөр чих хоёр чин нэлцсэн нэг иймэрхүү байдалтай байж байгаа бол энийг салгаж өгнө. Тэгээ мөрийг хоошлуулангаа гараараа өтөвтэй сунна. Одоогийнх баруун гараараа сунж байгаа тийм. Баруун гараараа сунаа зүүн тишээгээ явлаа. Би хажуу чи ингээ нэгдэж байгаа ч тэрийг анзаараад айл болох амьсгал авч гараад хийжээ. За айж ухын буцлаа. Гарыг тавилаа. Одоо зүүн талаа. Амьсгал аваад зүүн гарыг урагш сунглаа. Мөрийг хоошлуулангаа гараараа идэвхтэй сунаад агараа. Амьсгал жигэд. За одоо амьсгал авч гарахтаа айж ухын зүүн гарыг баруун тийш нь явууллаа. Хажуугийнхаа булчингуудыг сунаад өгтгсэн мөртлөөсөө тэнцвэрийг олж байгаа тийм ээ. Амьсгалаад агараа. Бити хотоороо манайхаа хэвлий ходоодыг дотгошин татаад нурууч нь яг тэгшгэн байгаа шүү. Тэгээд гараараа сунж байгаа. За буцаад гараараа зүүн гараараа сунлаа. Айж уу буцаагаа тавилаа. Тайш. За одоо хоошоогоо баруун хөлийн өвдгийг тэгшлээд хоошоогоо жийж үгэй. Зөөлхөн зүүн хөлийн тэгшлээ. Барууныг буулглаа. Зүүнийг тэр чигээр нь барьж агаад айж уу өвдгийг нуглаад буцаагаа дөрөлтөллөө. За одоо 2 үлми дээр 2-ын дээр гişигч агаад өвдгүүдэд тэгшлээд бан зорилт руу орлоо. Буцаагаа тавь. Хөп. Тайрши. Дахиад амсгал аваад бан зорилт. Хөп. За тайрши. Сүүлч удаа амсгал аваад хошоо үлмиг өрө гişгээд ажигээд тэгээд бан зорилт. За 5 амсгал барья бүгдээрээ. За 5 тоо барья. 4 3 2 нэг айж ухаан өвдгөллөө. За нэг сайхан амьсгал аваад гаргачих. Яг банз барихад бид нар ингээд бас бидний би бачим байдалд орж эхэлж байгаа ч тэрийг ажигласан уу. Одоо түрүү сайхан амьсгалаад үг.
За одоо жоохон хоёр өвдгийг салгаж аваад батрасныхаа хоёр тал тавьж аваад салтаан доогороо хараад эрхийн хуруугаа нийлүүлж аваад өвдгийн өсгөрөө тэгээд уух матрасн дээр. Хоёр гараас сайхан сунгасан байгаа тийм ээ. Тэгээд уух матрасн дээр хөрсөн байна. За одоо яаж явах вэ? Хоёр гараараа тохолдоод хоёр гараа ингээд атгаад үг. Тэгээд зүүн гарыг доор нь оруулж хагаад баруун гарыг дээр нь тавиад нөгөө том том бууз, тогоо дүрэн бууз гэж тоглох шиг яг ингэж тавьж өгнө. Тэгээд духыг яг энэ ган дээр авчир тавь. За одоо атгсан гарыг суллаа бүгдээрээ. Бүр суллаад үг. Тэгээд дух хивээрээ. За тэгээд гарын тань алга маш идэхгүй болж байгаа те. Яг энэ идэхгүй байдал дээр ингээд ухаа тавиад байж аваарэ. Гарыг мэдрээрэй, гарын алгыг мэдрээрэй. Гарын алга маш ивгүй байдалд орж байгаа үед яг энэ шиг та бие махбод тань сул байсан үед яг ийм бачин байдалд ороод те. Дам шахалтанд орохоор таны бие махбод маш хурдтай орооддөг. Аа эсрэгээрээ одоо бүгдээрээ гараа хоёр алгыг одоо атгаад яг нөгөө том том бууз гэдэг шигэ маш гоё итгэвчүүл хийдэг. Тэгээд ухыг тавь. Мөрийг суул. Одоо таны алга ядрахгүй байгааз таны алга маш гоё итгэвчтэй чигээрээ тэгсэн мөртлөөсөө духандаа гоё төгшлөг болоод хамтраад амарч байгаа. Яг энэ шиг хэрвээ таны бие маш сайхан итгэвчтэй байсан бол танд ямар нэг дарамт шахалт те нийгмийн сөрөг зүйл ирлээ гэхэд та маш сайхан итгэвчтэй чигээрээ л байж идэг. За тийм болохоор бүгдээрээ сайхан хамгийн түрүүнд өөрөө өөртөө ажиллах нь чухал юм байна гэдгийг ойлгож аваарай. За одоо баруун гарыг доогор нь оруулаад зүүн гарыг дээр нь тавиад тэгээд ухаа тавь. Амьсгалаад аваарай чинь ээ. Хевлий рүү амьсгалаад үзээрэй яг одоо. Амьсгал авах таны хевлий гой бөмбөж өгч байгаа. Амьсгал гаргахад хевлий чинь дотгошоогоо татагдаад дахиад амьсгалаа авахд буцаад доошоо хевлий чинь зүлхийгээд сайхан ууж амьсгал авч байгаа. Амьсгал гарлаа, хевлий тань дотгошоогоо хонхоогоод үзээгүй болж байгаа юм шиг мэдрэмж төрн тийм ээ. За тавши өөрийнхөө амьсгалаар амьсгалаарай. Зөөлхөн гарыг алхыг нээгээд урагшин сунгаад хангалттай сунгаад үг. Бүүр хангалттай сунгаж байгаа тэгээд ухыг тавилаа. Таны тохоо тэгшгэн гарын алга матрасн дээр дуух матрасн дээр. За бүгдээрээ айж хүн өндийг бол хоёр гарынхаа дунтарлаа. Тэгээд өлми дээрээ гişигж агаад өвдгийг дээш нүргөөд доош харсан нохоор оръё. За одоо өвдгийг сайхан уулж агаад манайхан даал мөрөөрөө доошоо дарж өгнө тий. Тэгээд яг тухаараа доошоо матрасанд хүрчихэж байгаа юм шиг даал мөрөөрөө дарж өг. Тэгээд хевлийг эцэг дотгошин тат. Нурууны хэсгээр хотоохгүйгээр хевлийг эцэг дотгошин татчих агаад тэгээд доош нь дараад өг. Айж ухаан хойдлогоо хоёр хөлийг педал дээр гişгэж байгаа юм шиг нэг нэгээр нь хоошоо гişгээд үг. Тэгээ хөлийнхөө гарыг сайхан сунгаад. За тэгээд толгоо хамгийн гол нь гой суллаад өгөөрэй. Одоо айж ухаан хоёр хөлбөд дээрээ тултлан гараад өвдгийг чүт нугалж агаад өвдгийг дээш нүргөөд даал мөрөөрөө доошоо дараад үг. За айж ухаан хоёр гарынхаа дуу тараад өвдгөллөө. Тэгээд хоёр өвдгийг нийлүүлж агаад хойдлынхоо өвдгийг өлмийгөө нийлүүлж агаад нэг бол жийж болно. Эсвэл өлми дээрээ гişгээд тгээ хоошоо суулаа. Оп. За өндийг сөхрөөд суучих бүгдээрээ. Хамраараа сайхан амсгал аваад гаргая. Хамрын өндийгөр тэр агаар ороод
хамрын хөндийгөр гадагшилж байгаа тэр мэдрэмжийг мэдрээд тгээ сайхан арьсуулаад агаарай. За тавши. Та нүдэн хэлсэн бол одоо нүдэн нээж болно. За тэгээд буцаад бүгдээрээ зарилгаа судал дээр ирээ. За зарилж суужгаад бүгдээрээ одоо хоёр хөдлийнхөө уулыг нийлүүлээд хөп. За тэгээд улнаасаа барьжгаад амьсгал аваад нуруу зүгээрээ дээшээ сунаад бада коносоно буюу эрвээхэ байдал дээр ирээ. За эрвээ та ингэж суугаад эвгүй авах юм бол хөлөө жоохон өөрөөсөө холдуулаад тэгээд сууж болно. Тэгээд шилднээсээ барьж байгаа тэгээд ташааг сайхан дэлгээд ингэж суусан ч болно. За болмоор авах юм бол хөлийг өөрлөг ойртуулж агаад тэгээд хөлнөөсөө барин сайхан ташааг дэлгээд энэ чинь тайвшруулсан. За бада коносана буюу эрвээхэ байдал дээр ирэхэд хүний ташаа сайхан тайвширч өгдөг. Ташааны булчингууд тань идэвхжээд тэгээд сайхан сунж өгч байгаа. Тэгээд ташааг бас сайхан дэлгэхэд хүн сэтгэл санаа бас сайхан тайвширдаг гэж үздэг йог төр. За тийм болохоор одоо хэрвээ та ингэж суусан бол айл болох нуруу үзүүг сайхан цэх болгоод тэгээд ташаагаа ажиглаад тийм. Хэрвээ таны ташаа нэлээд хатуу байвал та бас төдий чинээ жоохон бачимдаад идэв байж магадгүй. Тийм болохоор ташаагаа сайхан анзаараад тэгээд гой суллаад үгүй. Харцыг сайхан тогтоогоод тайвш. За сулж агаад за одоо хөлийг жоохон урагшна тавьж агаад баруун хөлөө шагаагийн зүүн гоин дээр авчиад тавья те. Тэгээд доошоогоо баруун өвдгөө чүд жоохон дараад те. Чанг дарж болохгүй шүү манайхаа. Хөнхөө дарж өгнө. За зүгээр дарахгүй зүгээр гарыг ингээд суул ингээд тавьчих ч болно. Ингээд л хангалттай даралт үүсэж байгаа. За ингээд нэг жоохон суугаад үзье. Тэгээ сайхан ердийн гүнзгий амьсгал авч гаргаад ичээнэ тавьш. За энэ дээдлээ гарч байгаа ер нь хоёр хөлнийхөө улыг гой ингээд идэвхжүүлээд үлмийг нь энд хийхэд өөрөө. За тэгээд айч уу одоо хөлийг суллаад баруун хөлийг доотлолт нь гаргаж агаад зүүн хөлийг гойныхаа гоин дээр авчираад тэгээд хөлийг нь энд хийхэд өгнө тийм ээ. Тэгээд хоёр гарыг зүгээр хөнгөн тавьчих дээр нь. Тэгээд заахан ташаагаа анзаараад хамгийн гол нь нэг байрлал дээр ирээд бүгдээрээ зүгээр суухгүй тий тэр байрлал дээр ирээд өөрийгөө ажиглан миний хаана юу яаж байна гэд өөрөө өөрийгөө ажиглаад тэгээд тайвшаа суув. Муу ялгаагүй бүгдээрээ нуруу зүгээрээ маш гоё цих сууж өгөн тийм ээ цихттэй. За ажиглах суллие. За одоо зүүн хөлийг хөп өөрлөгөө аль болох хангалттай өгч аваад зөөлхөн өргөөрөө манайхаан зэрэн хүмүүс ингэж жагаад хүлгараа өгөө олгочтдаг шүү. Яг харахад их амархан харагдаж байгаа л да. Тэгээд олон хүнд зааж байгаа учраас үнхээр зарим хүмүүс өгөө болгочтдаг. Тийм болохоор өөрөө өөртөө зөөлхөн хандаарай. За тэгээд аль болох дэш нь хангалттай өгч аваад хөвхөр рүү ойртуулаад тэгээд зүүн хөлийг ташаан дээрээ тавиад үгүй. За хэрвээ та ингэж сууж болж чадчих юм бол те айхтар танд стресс буюу дарамт нэм хэцүү санагдахгүй байх юм бол зүүн хөлийг одоо өргөөд тгээ тавиад падмасана судал дээр суугаад үзье. За энэ байдлыг за ер нь их тийм хүмүүс хийж чаддгүй юм дөө. Хэрвээ та хийчих юм бол маш сайн. За хэрвээ хийхэд хэцүү байх юм бол те. За өнөөдөр ягаад падмасана судал дээр авчираа суулгач ваа гэхээр энэ судал дээр хүн маш гоё тийм төвлөрөл тийм гүнзгий төвлөрөлтэй ирдэг гэж үздэг. Тийм болохоор та магадгүй те
ойрт зүгээр та үнэхээр гоё төвлөрдөг хүн байлаа гэхэд орчин тойрныхоо ажил төрөл олон зүйлд ингээд сатараад магадгүй та тэр төвлөлөө алдсан бол зүгээр энэ суудлын дээр ирэхэд л таны тэр төвлөрөл буцаж ирдэг гэж үздэг. Үнэхээр ч та өөр өөр дээрээ одоо туршаад үзээрэй. За хэрвээ ингэж сууж болж байгаа бол дийлэн хүмүүс чаддгүй учраас та хэрвээ чадахгүй байх юм бол асуудал байхгүй, зүгээр та хасаар нь чултгаа ингэж сууж болно. Тэгээ өөрийнхөө тэр нөгөө одоо шагаа хэсгийг маш сайн анзаараарай тий. Шагаа хэсэгт чинь хэр их дээр сонголт мэдрэгдэж чи тэрийг анзаараарай. За тэгээд буцаагаад одоо зүүн хөлийг дээш нь идэвхтэй татж байгаа. Тэгээд баруун гоон дээрээ давуулаад тавьчин тий. А эсрэг талаар штэ. Одоо баруун хөлийг эхэлж тавиад тэгээд зүүн хөлийг яг эсрэг талаар нь явуулна. Нэг талаа хийсэн бол нөгөө талаа заавал хийдэг байгаа. Тэгжээж нөгөө хоёр талын маань үйл ажиллагаа тэнцвэртэй явуулна, тийм ээ. За ингээд энд ч сууж болж авах юм бол та маш гоё тохоог тэгшлээд ингээд нэг хэдэн секундээс эхлээд та хэдэн минутаарч суусан бол тээ та өөр өөрийгөө ажиглаад үзээрэй. За бусад нь одоо зүгээр зарилгаа суудлын дээрээ сууж байхад хэвтэй хэн байсан бол та зарилгаа суудлын дээрээ суусан ч болно. За ингээс айхын гарыг тавьж агаад хичээл эхэлсэн байрлал дээрээ буцаж ирээд тэгээд гарынхаа тохоог тэгшлээ хоёр эрхийн хуруу 7 ур хуруугаа нийлүүлээд нөгөө 3 хуруугаа салгаад чим муудраа бариад нуруу үзүүрээ сайхан цих сууж өгнө тэ. За одоо энэ ч нэг сайхан 3 удаа гүнзгий амьсгал аваад гаргая. Сүүлч удаа сайхан тайван гүнзгий амьсгал аваад гаргая. За тайвшрий. Та бүхэн маш сайхан цэгцтэй суугаад өөр өөрийгөө ажиглаад үзээрэй. Саяын хэсэгхэн жоохон хөдөлгөөн хийгээд одоо ингээд тайвшраа суугаад таны бие махбод ямар сайхан тайвшиж байгааг мэдрээд үзээрэй. За тэгээд хэрвээ та альваа тэгээд танд тийм амьдралд тань бачимдсан тийм зүйл гараад та амьдралдаа бачимдаад байх нөхцөл байдалд орох юм бол айл олох хурдан яг тэр бачимдсан байр байршлаас өөрөө өөрийнхөө биеийг өөрчлөөд тэгээд тайвшруулах тал руу арга хэмжээ авч байгаарай. За ингээд өнөөдрийн маань хичээл хүүгээр өндөрлж байна. Бүгдээрээ хоёр гарыг хавсаад зүрхэн тушаагаа авчираад тэгээд өөрөө өөртөө талархацгаая. За хичээлдээ идэвхтэй оролцож яг одоо энэ цаг мөчид хүртэл намайг хэрэв сонссон бол танд баярлалаа. Та үнэхээр хүлээцтэй, төвчээртэй, тий? Та үнэхээр мундаг хүн байна. Өөрөө өөртөө итгээрэй. Тийм болохоор танд аз жаргал, эрүүл их, амар тайвныг хүсье. За ингээд намасте.